Өдөгчтэй Монголын мэдээ сувгаас бэлтгэн хүргэдэг эдийн засгийн тойрны нөтрүүлгийн ээлжид дугаар эхэлж байна. За өнөөдөр та бүхэндээ банк санхүүгийн салбарт өрнжвэй сөүлэн үеийн мэдээллээс тоомлон хүргэхээр бэлтгээд байна. Тэгэхээр Монгол банкнаас төрөөсөө мөнгөний бодлогын талаар 2025 онд баримтлах үндсэн чиглэлийн төслийг боловсруулад байна. Тэгэхээр ирэх оны тухайд бол банкны салбар дахь эрх зүйн орчныг шинжлэх, за энэ салбарт гадаадын хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх, за мөн банкуудын одоо зохистой засаглалыг одоо нэвтрүүлэх, хяналтын цогцолцоог боловсронгуй болгох чиглэлээр тодорхой зорилтуудыг үл дэвшүүлээд байна. За мөн ногоон санхүүжилтийг нэмэгдүүлэх нь бол энэ салбарын бас тэргүүлэх зорилтоо гэдгийг бол тодтоход байгаа юм аа. За тэгэхээр мөнгөний болон одоо макро зохистой бодлогыг бол өнгөрсөн жилийн хугацаанд бол хэрэгжүүлж ирсэн. За өөрөөр хэлэх юм бол ковид цар тахлын нөлөөгөөр нийлүүлэлт болон хүнсний бүтээгдэхүүний үнийн өсөлт бол эрс нэмэгдсэн. За үүнтэй холбоотойгоор бас сүүлийн 2 жилийн хугацаанд мөнгөний хатуу бодлогыг бол хэрэгжүүлж ирсэн. За үүнтэй холбоотойгоор бас яг инфляцийн төвшин өнөөдрийн байдлаар бол харьцангуй нам дорволж ирсэн. За тийм учраас ирэх жилүүдэд мөнгөний бодлогын одоо макро зохистой бодлогыг өргөжлүүлж инфляцийн төвшинг бас 5% барих ийм зорилтыг бол Монгол банкнаас дэвшүүлээд байна. Инфляц баг болно гэдэг бол мэдээж бодлогын хөв бол 5 болох зорилттой хангасны дараа бол мэдээж нам төвшөнд очино. Энэ нь бол их хөвшүүдийн хөв болгох одоо олон нийтэд ирээдэд байгаа зээлийн хөв болгох гэдэг энэ том малгай зорилт маань дунд хугацаанда үр дүнд хүрэх бол хамгийн том зорилт болж байгаа шүү. За хоёрдог нь сүүлийн жилүүдэд бол нийлүүлэлтийн сүлжээний санхүүжилтийг бий болгох хэрэгцээ шаардлага байна. Энэ чиглэлээр Монгол банк олон улсын байгууллагуудтай хамтарч ажиллаад одоо гарын авлагаас ихсүүлээд холбогдох тогтолцоо бүрдүүлэх шаардлагатай институцийн бэлтгэл ажлуудыг бэлдсэн. Одоо яг энэ жилийн үндсэн чиглэлдээд бол энэ тогтолцоог одоо бэхжүүлээ. Банк санхүүгийнхаа байгууллагуудтай төр засгийн холбоотой байгууллагуудтай хамтраад юуны хөгжлийг дараагийн шатд оруулъя гэдэг албан ёсоор одоо улс оролдоо хандаж зөвшөөрөл авах болол оруулж байгаа онцлог байгаа. Яагаад энэ нийлүүлэлтийн сүлжээний санхүүжилт гэж яриад байна вэ гэхээр энэ бол одоо бизнес эрхлэгч аж ахуйн нэгжүүдийн санал асуулга авах бол хамгийн хүндэтгэх асуудал бол зээлийн хүнээс гадна бол барьцаа хөрөнгө асуудлууд ярддаг. Ялангуяа би ингээд томоохон аж ахуйн нэгжүүдтэй, уул уурхайн компаниудтай гэрээ байгуулчихлаа. Одоо 3 жилийн гэрээ би тогтвортой бодлого авахын баталгаа чичээд байхад үнийгээ би яагаад барьцаалж болдохгүй юм бэ гэдэг асуудлаас эхэлдэг. Хоёр дахь нь бол одоо хөдөөж байгаа салбар дээр хүнсний увсгал, цагаан алт, малчны хошоо гээд хошоо малчны зээл гээд гарч байна. Энэ бүгдийг одоо зээл өх бол нэг хэсэг. Одоо энэ мөнгийг үр дүнтэй ашиглаад дараагийн одоо бодит орлогуудыг бий болгодог үйл ажиллагаанд тэлдэг байх хэвээр. За тэгэхээр Монгол банкны бодлогын гол арга хэмжээ бол инфляцийг тогтвортой барих энэ зорилтыг бол хэрэгжүүлдэг. За энэ хүрээнд бас мөнгөний бодлогын тохируулгыг бол хийж ирсэн байгаа. За тэгэхээр график дээр сүүлийн 10 жилийн хугацааны одоо инфляцийн нөхцөл байдлыг бол харуулж байна. За тодруулах юм бол 2014 оны 10 дугаар сараас хойшх дүн харагдаж байна. За 2014 оны 10 дугаар сард бол 12% байсан. За өнгөрсөн 10 жилийн хугацааны хамгийн оргил үе бол одоо энд харагдаж байна. Өөрөөр хэлэх юм бол 2022 оны 6 дугаар сард одоо инфляцийн төвшин 16% бол хурж ингэж нэмэгдсэн. За тийм учраас бол одоо мөнгөний бодлогын хүүг чангаруулах энэ алхмуудыг бол хийж эхэлсэн байдаг. За түрүүнд өрдсөн энэ инфляцийн шалтгаан бол COVID-19 цар тахлын нөлөөгөөр бий болсон нийлүүлэлт болон хүнсний бүтээгдэхүүний үнийн өсөлттэй холбоотойгоор олсон инфляцийн төвшин ингэж огцом өссөн. За тийм учраас бол одоо мөнгөний бодлогыг бол аажмаар бууруулах энэ алхмуудыг хийж ирсэн. За тэгэхээр дараагийн график дээр бол бас мөнгөний бодлогын одоо орчин нөхцөлийг харуулж байна. Өөрөөр хэлбэл бас 2015 оны 1-р сараас хойших мөнгөний бодлогын одоо юг харуулж байна. За энд бол 2016 оны эдийн засгийн хямрал буюу одоо тухайн үед бол бас инфляц хөөрөгдөж байсан. Энэ үед л бас бодлогын хөвөг бол 15% хөргөж байсан. За үүнээс хойш бол одоо тогтвортой одоо байнга бууруулад 2020 оны 10 дугаар сараас эхлээд одоо 6% дээр бол барьсан. За энэ 6% дээр барьж ирсэнтэй холбоотойгоор бол энэ бол 2022 оны 10 дугаар сар хүртэл л өргөлж ирсэн. За энэ хугацаанд бол одоо Монгол улсын макро эдийн засаг тогтворж, за улмаар зээлийн хүү буурах ийм хандлага бол бий болсон. Өөрөөр хэлэх юм бол зээлийн хүүний сарын
1.3% болж ингэж буурсан. За үүний хадгаламжийн хүүч гэсэн буурж ирсэн. За гэвч одоо энэ ковид цар тахлын нөлөөгөөр үүссэн инфляцтай холбоотойгоор бол бас бодлогын хүүг айжмаар өсгөж 13% болгож нэмэгдүүлсэн. За энэ хатуу бодлого бол 2 жилийн хугацаанд үргэлжлээд за энэ оны 1-р өдрөөс ахуулаад 2 удаагаар 1-1-1 хуваар бууруулад одоогийн байдлаар бол бодлогын хүүг 11% дээр бол бариад байгаа. За тэгэхээр ер нь бол одоо Монгол банкны зүгээс эдийгээр инфляц нам дор төвшөнд байгаа ч гэсэн болгоомжтой хандаж байна гэдгийг бол эдийн засгийн зүгээс ч гэсэн онцолж байгаа. За энэ нэг талдаа одоо макро зохистой бодлогыг бол баримтлж байна гэдгийг бол хэлж байгаа. Өөрөөр хэлэх юм бол эдийн засагт одоо мөнгөний нийлүүлэлтийг нэмэгдүүлэх бодлогын хүүгээ бууруулах ийм орон зай байгаа ч гэсэн за ийм алхам хийхгүй за энэ алхмыг айжмаар хийж байгаа нөгөө талдаа эдийн засгийг хит халаахгүй байх энэ бодлогын тохируулгыг бол хийж байна гэж ингэж ойлгохоор байгаа. За цаашдаа бид нэр одоо хэрвээ ингээд бодлогын хүүгээ бууруулах хүүгээ буулгаад мөнгөний нийлүүлэлтийг нэмсэн тохиолдолд бол богино хугацаанд эдийн засаг өсч болох ч гэсэн инфляц тэр хэмжээгээр нэмэгдэх ийм эрсдэл байна. За тийм учраас бид бүхэн энэ макро зохистой бодлого буюу одоо эдийн засгийн одоо макро үзүүлэлтүүдийг тогтвортой хадгалах энэ бодлогын алхмыг бол хийнэ гэдэг бол Төв банкнаас мэдэгдээд байна. Одоо долларын суурь хүү буюу холбооны нөөцийн банкны бодлогын хүү ерөөсө буугаагүй байгаа. Хамгийн өндөр түвшиндээ хүрсэн ингээд хадгалагдаад яваад байгаа. Тэгэхээр зэрэг энэ бол өөрөө бидний биднэрт бол шууд нөлөөтэй. Юугаар нөлөөтэй вэ гэхээр зэрэг Монгол улс руу орж ирж байгаа валютын дэлхийн зах зээл дээр олон улсын санхүүгийн зах зээл дээр босгож байгаа долларын хүүг бол энэ өсгөж байгаа гэсэн үг. За энэ бол банкуудын санхүүгийн байгууллагуудын цаашаа зээл олгож байгаа их үүсвэрийн хүүнд нь шууд нөлөөтэй. Хоёр дахь том хүчин зүйл бол макро эдийн засгийн тогтвортой байдал өөрөө бидний дотоод хүүг буурахад бол том нөлөө үзүүлэх хэрэгтэй. Тэгэхээр зэрэг бүх бодлого зохицуултууд өөрөө макро эдийн засгийн тогтвортой байдлыг хангана гэдэг бол зээл олгож байгаа тал, мөнгөө одоо банкнд байршуулж байгаа тал, олон улсын зах зээл дээрээс Монгол улс руу хөрөнгө нийлүүлж байгаа тэр хүмүүсийн хувьд бол эрсдлийг нь бууруулж, тодорхой ус байдлыг нь бууруулж байна гэсэн. За хүнсний сагсан дах 21 төрлийн бараа бүтээгдэхүүн инфляцийн 60% тодорхойлж байдаг. За үүнийг мөнгөний бодлогоор шууд удирдах боломжгүй учраас засгийн газартаа хамтран ажиллаж олон арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлэх шаардлага нөхцөл бий гэдгийг бол хэлж байна. За цаашид авч хэрэгжүүлэх арга хэмжээнүүд нь үр дүнгээ өгнө гэж харж байгаагаа хөндлөнгийн эдийн засгийн зүгээс ч гэсэн илэрхийлээд байгаа. За эдийн засгийн итгэвчлээс үүдэлтэйгээр одоо инфляц өсөх ийм эрсдэл бий. За нөгөө талдаа хөдөлмөрлөлтийн төвшин болон аж ахуйн нэгжүүдийн үйл ажиллагаа сэргэж байна. За тухайлбал хөрөнгийн зах зээлд ажиллах хүчний оролцоо болон хөдөлмөрлөлтийн пункт 8 пунктээр бол өсөд байгаа. За энэ нь өрхийн эдийн засгийн өсөлтийг бий болгож байгааг бол итгэж байгаа. За тийм учраас Монгол банкны зүгээс бол одоо энэ мөнгөний бодлогыг бол цаашдаа энэ байдлаар үргэлжлүүлэх, за улмаар бол инфляцийг нам дор төвшөнд барих энэ зорилтой бол хэрэгжүүлэхээ бол мэдэгдээд байгаа. За мөнгөний бодлогын баримт бичгийг бол Улсын Их Хурлын намрын чуулганы эхэнд хэрэгэлцэн батлах ийм зохицуулалттай байгаа маа. За тэгэхээр энэ 7 хоногт бас банкны салбарын оны эхний хагасын дүн мэдээг бас Монголын банкны холбооноос танилцуулаад байна. За хэдийгээр төсвийн одоо зарцуулалт хэлж байгаа ч гэсэн одоо мөнгөний нийлүүлэлт буюу банкнаас олж байгаа зээлийн хэмжээ энэ оны тухайд бол бас оны эхний хагас жилийн байдлаар 30% өссөн ийм үзүүлэлттэй байна. За тодруулах юм бол график дээр харуулж байна. Мөнгөний нийлүүлэлт оны эхний хагас жилийн байдлаар 41.9 их найт төгрөг болсон. За энэ нь бол өнгөрсөн оны өмнө үетэй харьцуулахад бол 31.7% өссөн ийм үзүүлэлттэй байгаа юм. За хадгаламжийн хэмжээ бас 19.6 их найт төгрөгт хүрсэн. За энэ нь бол өнгөрсөн оны өмнө үетэй харьцуулахад 36.2% өссөн ийм үзүүлэлттэй байна. За хадгаламж дундаа одоо төгрөгийн хадгаламж өсөх ийм хандлага бий болсон. За энэ нэг талдаа бас төгрөгийн ханш голлох валютуудын эсрэг тогтвортой байсантай холбоотой гэж эдийн засгийн зүгээс тайлбарлаж байна. За энд мөн одоо бизнесийн зээлийн өсөлт бол 60% нэмэгдсэн. За эдийн засгийн зүгээс одоо төсөв ингэж тэлж байгаа нь бизнест очих зээлийн хэмжээ
буурах ийм эрсдлийг дагуулж байна гэж ингэж мэдэгдэж байсан. За харин бодит байдал дээр бол энэ нөхцөл байдал харьцангуй эерэг үзүүлэлтэд гарсан гэж ингэж хэлж болохоор байна. За мөн дараагийн голлох үзүүлэлт бол одоо чанаргүй зээлийн хэмжээ бас буурсан ийм дүрхтэй харагдаж байна. За өөрөөр хэлэх юм бол нийт зээлийн одоо эзлэх хувь нийт зээлт эзлэх хувь нь бол одоо 6 орчим хувьтай болж ингэж буурсан байгаа. За энэ нь бол одоо нэг талдаа нийт зээл өссөнтэй холбоотойгоор энэ хувь буурсан гэдгийг үл хэлж байгаа. За гэхдээ салбар бүр дээр бас энэ зээлийн хэмжээ буурах ийм нөхцөл байдал чанаргүй зээлийн хэмжээ буурах ийм нөхцөл байдал бий болсон гэдгийг бол тайлбарлаж байгаа. За ийхүү одоо банкны салбар дахь эерэг үзүүлэлтүүд харагдаж байгаа ч гэсэн за нөгөө талдаа энэ байдлаараа одоо хэрэглээний зээл болон бизнесийн зээл ингээ өсөж байгаа юм бол эдийн засгаар халалт бий болох ийм эрсдэл байна гэдэг энэ анхааргуулгыг бол өгч байна гэсэн ийм тайлбарыг өгөөд байгаа юм а. 5 гаруй хувь инфляци бас нэг 5.5% гэдэг юм уу. Иймэрхүү нөхцөл байдалтай байхад бол энэ зээлийн өсөлт хэд өндөр байгаа нь бас эдийн засгийн хэд цаашид хөөрөгдөж халааж одоо инфляциг бас хөөрөгдөх юм эрсдэл байдаг учраас бол бидний зүгээс энийг бол хэд халалттай байна гэж үзэж байгаа маа. За тэгэхээр эрэх дөрвөн жилдээ засгийн газраас хэрэгжүүлэх үйл ажиллагааны хөтөлбөрөө улсын их хурлаар батлуулсан. За ингэхдээ бол олон төсөл хөтөлбөр хэрэгжүүлэн за үүнд бол зөвхөн одоо хувийн хвшлээс гарах зардлын хэмжээг бол 35 их 80 төгрөг байх ийм тооцоог бол хийгээд байгаа. За өөрөөр хэлэх юм бол өнөөдрийн байдлаар нийт одоо банкны салбраас гарсан зээлийн хэмжээтэй дүүх хэмжээний ийм зардлыг бол одоо хувийн хвшлээс гарганаа. За энэ дээр бол бас төр хувийн хвшлийн түншлэл, төсвийн хөрөнгө оруулалт гээд гадаадын шууд хөрөнгө оруулалт гэсэн ийм олон одоо хувилбарыг бол ашиглана гэсэн ийм зүйлийг бол засгийн газраас мэдэгдээд байгаа. За нөгөө талдаа засгийн газар болон банкны салбарынхан хоорондоо хамтарж ажиллах за хэрэгцүү хүрээнд усаа шин шин зохицуулалтуудыг хийх ийм шаардлага нөхцөл байна гэдэг саналыг хэлж байсан юм а. За хууль эрх зүйн орчны хүрээнд бол одоо энэ хөтөлбөрийн зээлүүдээс үүсэх тэр одоо чанаргүй зээл байт юм уу те эдгэрийн маргаантай холбоотойгоор ер нь одоо энэ иргэний хэргийг зээлтэй холбоотой энэ асуудлыг шүүхэхийн маргааны шийдвэрлэх хугацаа богинсгох зардлыг бууруулах иймэрхүү ажлууд дээр хууль эрх зүйн хүрээнд хамтарч ажиллах шаардлагатай байна. Хөнгөлөлттэй хүүг одоо бодлогын хүүтэй ууж өгдөг. За дээрэс нь хүүний татаасыг аж ахуй нэгжүүдэд нь өгдөг. Банкнд болохоор нэмэгдүүлсэн хүүгээр авдаг. Тэгэхгүй болохоор одоо чил 3% хүүтэй зээл авчгаад хөтөлбөр цогсохоор 3% хүүтэй л зээл авах юм шиг бодоод явдаг. Тэгэхээр энэ нь бол засгийн газрын татаасын хэсэг юм шүү гэдгийг нь бас их ойлгомжтой тодорхой ил тод болгох юм бол их зүйтэй гамаа. За нүүрсний экспортын орлого нэмэгдэж төсвийн тэнцэл оны ихний хагас 1.3 их 80 төгрөгийн ашигтай гарсан нь төсвийн зардлыг нэмэгдүүлэх гол шалтгаан болж байна гэж харж байна. За энэ таатай байдал нь цаашид хിവэр үргэлжлэх хүлээлттэйгээр эрхчлүүдийн санхүү эдийн засгийн тооцоог бол хийгээд байна. За иймд нэг салбраас хит хамааралтай нөхцөл байдалтай дүгнэлт хийх за төсвийн хит тэлэлт нь банкны зээлийн хүүг бууруулах боломжийг хязгаарлаж байна гэдгийг ч сануулж байна юм а. За хөтөлбөр зочны ярилцлахаар үргэлжилж байна. Манай өнөөдрийн зочноор Монгол Улсын Их Сургуулийн багш доктор Инх Отхон өргөдөөд байна. За өргөлөж явсан баярлалаа. За баярлалаа. За тэгэхээр эдийн засгийн хүрээнд өрнж байгаа гол сэдвүүдээр танаас бас тодруулга авах гэж өрөөд байна. Тэгэхээр 24 оны төсөвд тодтогдол хийлээ. За энэ 4-р үлрэлд бол зардлын хэмжээг яг 3 их 80 гаруй төгрөгөөр нэмэгдээд ингэж зарцуулахаар болчлаа. Энэ нь яг эдийн засгад ямар нөлөө үзүүлэх бол эдийн засгийн энэ дээр янз бүрийн байр суурьтай байна. Таны байр суурийг сонсоо. За тэр үндсэндээ төсвийн тодтол за эх оны болохоор бас төсвийн мэдээлэлтийг болохоор ангарч байгаад бүсчсэн хөгжлөө гол болгож нийгмийн эдийн засгийн хөгжлийг болохоор хурцсад чиглэгдсэн ийм одоо төсвийн тодтол төсвийн одоо мэдээлэл явж гэнэ үү гэж үндсэндээ харж байна. Тэгэхээр өмнө нь болохоор манай Монгол улсын сонгуулийн тогтолцоо мажоритар болохоор байсан тийм ээ. Тэгвэл энэ одоо 2024 онд болохоор одоо бүсчсэн хөгжлийн үзлээр амтлаа хэрэгжүүлэх үднээс профессионал холимог систем рүү болохоор шилжиж ингэж болохоор одоо бүсчсэн хөгжлийн гол үзлээр амтлаа болгосон хөгжлийн бодлого тодорхойлоод байна л та. Тэгээ эннийхээ хүрээнд бас энэ бүсчсэн хөгжлийнхоо суурийг бэлт хэрэгтэй болов гэж үнсэнтэй ойлгогдож байгаа. Энэ үднээсээ бонтын одоо сэргэлт
одоо шин сэргэлтийн бодлого мөн алсын араа 2020-50 энэ одоо үндэсний томхон бодлогын биш баримтууд дээр тулгуурлаж энэ хөр тодтогол мэдгдлүүдийг болохоор гаргаж байна гэж юмтэй судлаачийн хувьд үнэлээд байна. Аа. За тэгэхээр зарим эдийн засгийн хувьд бол одоо инфляци хөрөгднө. За эдийн засгаар бас иргэдийн бодит орлого байхгүй болно. Ер нь бол сайн гэхээс илүү сар юмуд нэх гээд байна. Таны хувьд бас арай өөр байр суурьтай байна тий. Тий. Яг нь алийн улс орн болохоор өөр ингэсэн алсын араатай түүнийг хүрэх өөр ингэсэн онцлог бүхий стратегтэй байх ёстой л та. Энэ хүрээндээ болохоор тэрхүү алсын арандаа хүрэх ямар одоо нөхцөл боломжууд болохоор одоо байна. Тэндээ хүрэхин тулд тухайн жилүүдтэй ямархуу одоо үйл ажиллагаанууд явуулах юм, түүндээ зориулагдсан төсөв мөнгөний хэр байх юм. Энийг болоод бодож тооцоолох асуудал маш чухал одоо байдаг. Энэ үднээсээ болохоор Монгол улсынхаа эдийн засгийг илүү одоо бас чадварчлуулъя. Нөгөө талаас болохоор одоо хөгжлийн гацаа болоод байгаа нийгмийн эдийн засгийн асуудлууд байна тийм ээ. Тэдгэрийг болохоор одоо шийдвэрлэх санхүүжилтийг болохоор тодорхой хэмжээнд тавьж өгөх асуудал нь их чухал байгаа. Эннийхээ хүрээнд болохоор манай Монгол улсын гол одоо экспортын асуудлыг шийдвэрлэхэд болохоор чөдөрч явуулаад байгаа бонтын асуудлууд байна. Тэгэхээр энэ бонтын асуудлуудыг болохоор шийдвэрлсэн авч замын бүтээн байгуулалтуудыг бол нэлээд эрчимжүүлээ. За бонтын болохоор бас бүртгэлийн асуудлуудыг бас нэлээд сайн цахимжуулээ. Зэрэг нь одоо ажлуудыг болохоор төлөвлөж байгаа. За нөгөө талаас болохоор Улаанбаатар хотыг болохоор тойрсон нийгмийн маш олон асуудлууд байгаа тийм ээ. Авто замын дэвжрэл бас эрчим хүчний дутагдлын асуудал зэрэг энэ одоо зүйлүүд л одоо байна. Тэгвэл Улаанбаатар хотыг тойрсон давуу хотуудыг болохоор хөгжүүлээ. Эрчим хүчний одоо бас дутагдaltaй байгаа байдлаа засаж залруулахын тулд нөөцийг болохоор одоо нэмэгдүүлээ. Шинэ одоо бүтээн байгуулалтуудыг болохоор явуулъя гэж байгаа нь болохоор бас сайшаалтай санагдаж байна. За таны сая ингээд яг засгийн газраас танилцуулсан төслүүдийг дурдлаа тий. Энэ ирэмт дараа нь ер нь зүв байна уу? Бид нар бас яг энэ төсвийн зардлыг төлөвлөхдөө бас зөв ирэмтлэх ёстой, судалгаа тооцоо хийх ёстой гэдэг байгаа шүү дээ тий. Энэ дээр та ямар? Яг мэдээч хэрэг болохоор бас хэтрхи төсвийг болохоор бас ингээд хилж байгаа энэ асуудлууд нь бас бүхэл одоо эдийн засгийн судлаачдын хүмүүсийн хувьд болохоор бас нэг жоохон эмзэглэж байгаа асуудал бол яг харахгүй мөн. Нөгөө талаас болохоор улс орны хөгжүүлэх за нийгэмт болохоор одоо бас үндэсний хэмжээний томоохон одоо мега төслүүдэд хөдөлгөж байгаа энэ одоо нөхцөл байдлын хувьд болохоор бас тэрийг дэмжсэн одоо дэд бүтээц эрчим хүчний төслүүдийг бас бэлтэж ингэж болохоор авах нь бас зүйтэй. Энэ одоо зүйлүүд л харагдаад л байна л та. За тэгэхээр төсөв мөнгөний бодлогын уялдаа холбоог хангах талаар бас янз бүрийн байр суурьтай байдаг. Одоо тэгэхээр инфляцийн төвшнгөө аваад үзэх юм бол одоо бодлогын хүүгээ бас сулруулах юм орон зай байгаад байдаг. За нөгөө талдаа төсөв маань ингээд 6-6 их найдар нэмэгдээд жил болго ингээд яваад их юм бол бид нарт бас яг ингэж бодлогын хүүгээ сулруулах, бууруулах ийм боломж байхгүй нэ гэсэн ийм байр суурийг илэрхийлээд байгаа. Тэгэхээр таны хувьд яг энэ уялдаг хангахын тулд бас яг ямар бодлогын чиглэл байв зүгээр гэж бодож байна. 2025 оны тухайд. Тэгэхээр нөгөө 2022 онд бол инфляци бол маш өндөр байсан шүү дээ тийм ээ 17-16% ийм байсан. За тэгээд тэр үед болохоор бодлогын мөнгөнийхөө бодлогын хүүг чангаруулж инфляциг бол бас нэлээд зохитвшин тул авчиж ингэж болохоор одоо тавьсан. За энэний үр дүнд болохоор 2024 оны 7 сард инфляц маань болохоор одоо 5.5% ийм одоо байдалтай болохоор гарсан. Харамсалтай нь болохоор сая 8 сарын одоо инфляцийн дүн мэдээллийг бол харахад буцаад 1% өсөөд 6.5% ингээд болцсон. Ийм байдалтай болохоор байна. За тэгэд 2025 оны төсвийн саяны одоо энэ мэдээлэл төсөл дээрээс ингээд харахад болохоор төсөн байна бол нэлээ өсөх ийм одоо бас байдалтай болоод болчлоо тийм ээ. Тэгэхээр энэ маань болохоор яа харахгүй мөнгөний бодлогын хүүг бууруулах орон зайг бол багсгаж л байна л та. За энэ үднээсээ болохоор мөнгөний бодлогын хүүгээ болохоор одоо бууруулахгүй байх юм бол хувийн секторуудын хөрөнгө оруулалтын асуудлууд бас нэлээд хэцүү болчихно тийм ээ. За өсөж ёо гэхээр болохоор бас эдийн засгаа халаах гэдэг тийм ээ. За энэ зүйлүүдийн ингэж бас нөхцөлцөл төр үндсэндээ бол яг миний одоо бодож байгаа бол хэвэнд нь байлгах асуудал нь бас зөв шийдэл үүсэх магадгүй гэж үнсэндээ харж байна.
За засгийн газраас бол одоо эдийн засаг дахь төрийн оролцоог бууруулах ийм зорилт тавьсан. Одоо ирэх 4 жилийн хугацаанд бол 25% болтол бууруулна гэдэг чинь тийм ээ. Гэтэл яг өнөөдрийн нөхцөл за ирэх жилийн нөхцөлийг ингээд үзэхээр бол бас 40 орчим хувь болчиход байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ аажимдаа ер нь одоо дижитал төрөнг оруулалт хийснээрээ бас нөгөө талдаа энийг бууруулах боломж нь нэмэгдчихэж магадгүй гэж би нэг удаа харж байгаа. Таны хувьд яаж байна? Яг мэдээж хэрэг болохоор төрийн зүгээс төсөвөө нэмэгдүүлээд төр болохоор одоо бас эдийн засагт маш одоо том оролцоотой ингээд ажиллаад байвал мэдээж хэрэг бас хувийн хвшлийн орн зай бас багасна л та. Тэгэхээр энийг болохоор бас төр ажиглаж ямар ажлыг болохоор төрийн зүгээс хийх юм бэ? За хитрхи болохоор одоо бүх төслүүдийг төрөө дангаараа хариуцж ингэж болохоор ажиллахгүйгээр төр хувийн хвшлийн амтын ажиллагааны хүрээнд ямархуу байдлаар болохоор ажиллах юм. Төр нь болохоор ямархуу одоо бодлого барьж ажиллах юм. Аа бодлогын хүрээнд болохоор хувийн хвшлүүдийг оролцоог нь болохоор яаж хангах юм. Энэ зүлүүд дээр бас нэг тодорхой бодлогын бичиг баримт гаргаж ажиллах нь бол зайлшгүй боломжтойчаалаа. За баярлаа. За баярлаа. Үзэгчдээ манай өнөөдрийн зочноор Монгол Улсын Их Сургуулийн багш доктор Инх Отхон оролцлоо. За эдийн засгийн тойрон нэвтрүүлэг энд хүрээд өндөрлөж байна. Бидэнтэй хамт байсанд баярлалаа.